Мэргэжил бол ерөнхийдөө ажил биш мөн чанартай нийцэх зам л юм а гэдэг сонирхлоо алдаж болохгүй юм байна. Тэ олон зүйлийг туршиж үзэж явах хэрэгтэй байна. Яг аль нь миний сонирхолтой зүйл яах вэ гэдгээ бас хайж үзэх хэрэгтэй юм байна. За сайн байна уу бүгдэнд нь энэ цаг мөчийн мэндийг хүргье. За өнөөдрийн бидний ертөнц бидний гарт подкастын маань дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Манай сургууль сонголт эхлэх гэж байгаа учраас бид хоёр энэ сэдвээр ярилцах гэж тохиролцоод мэргэжил бол ерөнхийдөө ажил биш мөн чанартай нийцэх зам л юм а гэдэг сэдвээр ярилцгаа шидлээ. Окей байна. Гэрэлмаа. За сайн байна уу гэрэлмаашаа. За тэгээд одоо хоёулаа гоё мэргэжлийн тухай яриа тий. Хүүхэд байхдаа яг дотроос өдөөгдчихсэн авьяас чадвар ч юм уу нэг бол энэ зүйлдээ гэсэн тийм нэг мөрөөдөл ч юм уу тий сонголт ч юм уу байсан болов гэдэг энэ асуултаар эхлэв тийм ээ. Хүүхэд насндаа ер нь бол хүн болгоно нэлээд томыг л мөрөөддөг бах тий. Би болохоор яг хүүхэд байхдаа жүжигчин болъё айл эсвэл нөгөө нэг одоо нөгөө балетчин болъё гэж мөрөөддөг байсан байхгүй юу? Тэр үед балетаар хичээлдэг байсан болохоор тэр юм амар ингээд нөгөө гой харагддаг байсан. Тэгээд ирэхэд болохоор нөгөө нэг ер нь бол нөгөө аваарт ороод тэрнээс үүдэлтэйгээр нөгөө нэг жоохон хичээлэхээ завсарлаж байсан байхгүй юу? Тэгээд ер нь бол дахиж нөгөө нэг тэр балетын каски гэдэг байгаа юм дээр нь ер нь бол нөгөө гарч чадхаа болоод одоо хүртэл ер нь бол завсарлага авсан. Гэхдээ би бол одоо хүртэл нөгөө балет тайртай үзэх маш туртай. Тэгээд ер нь бол тэр балетаар хичээлж байгаа хүмүүсийн төсвөр хатуужэл тэр юмнуудыг маш ингэж биширдээ шүү дээ. Бүр яаж ингэж өөрөөсөө ингэж гаргадаг байна гэж бодтол таны хувьд хүсэл мөрөөдөл нь юу байсан бэ? Хүүхэд наснд яг нөгөө дээр бит хоёр ярьж байхдаа нөгөө юу ярьжсэн шүү дээ. Дурсгалын дотор ярьж байхад тий багш болно. За тэгэл орчуулагч болно. За яг 10 жил төгсөж байхдаа бол миний өөрийн дотоодоос нөгөө нэлээд ирч хүчтэй спортод дуртай хөлтөсөн болохоор цагтаа болмоор мэдрэмжтэй байсан. Тийм ч учраас би ерөнхийдөө нийгмийн нийгмийн хичээлээр шалгалтандаа нэлээд бэлдэж явж байсан нөхөрхгүй. За тэгээд тэгсэн чинь тэр мөрөөдөл маань биелэг байдаг юм гэдэг шиг тэр мөрөөдөл маань биелэг байдаг. Яг тэгэхээр эмэгтэй хүүхдэд цагдаагийн мэргэжил хэцүү тий 3 сар одоо казарм, мазарм, хээр хөдөө ингээд явдаг учраас эмэгтэй хүнд маш хэцүү мэргэжил гэл ингээд тэр чинь бас ингээд ааж шууд яг ингээд хэлэхгүй хэрнээ яг тэр цагдаа хүнээр миний чихэн шууд ингээд хэлүүлчихэж байгаа аахгүй юу. Тэгээд тухайн үедээ би бол айгүй хүсэл сонирхолтой байж гиснаа. За тэгвэл болчих. Гэт яг ингээд тэрийгэ болонгуутлаа математикаар шалгалт өгөөд ерөнхийдөө бол яг юунд нэхэмэл рүү ороод нэхэмлийн технологич руу орчихсон байна. Тэгэхээр би нэхэмлийн технологич бас бодож ирсэн. Яаж ч үгсэн чинь яг 10 жил хөдөлмөрийн маань багш айгуу гоё дандаа хийвс оюулдаг. Тэгээд хөдөлмөрийн хичээл орохоор би зүгээр л яг тэр хийвснийх нь югаараа ингээ гараараа хийвсээ ёо сууж идэг. Тэр утас болгоныг ингээ өнгө болгоноор нэгтгээ сууж идэг. Тэгээд дараад нь ингээл томор нь харж байгаа шүү. Өө тэрний бас үдлээс маань их гоё юм байна. Маш их нөгөө төвлөрлийг өгдөг зүйл байсан байгаа байхгүй гоё. Тэгээд тэр мэрэгжил дээрээ ороод яг дуртай байсан уу үгүй. Тэ. Яг юу хийгээд байгаа юм те. Би яг энэ зүйлээр ажиллах юм уу гэж яг хүүхэд яг тухайн үедээ бол анзаарч хад миний болвол яг хүсчихсэн зүйл бол биш байсан юм шиг байна. За тэгээд дараад нь оюутал руу орсон. Оюутлын технологич ягаад гэхээр би нөгөө сургуулиас аяллаад оюутлын технологич руу орж илаа. Тэгээд тухайн үед болохоор хүүхэд байхдаа хүүхэд болго эмэгтэй хүүхэд болгон тий гоё юм аяг туртай байдаг шүү дээ тий. Ээжийнхээ бодолтыг хажлал ахыхаа хүүхэд ингээд гоё юбг дээгүр өмсдөг юм хийж өгдөг байсан байхгүй. Тэгээд оюутлынхаа юунд орж байхдаа бол нэлээд дуртай байсан. Тэрэн дээр нэг өөрийнхөө нэг мөрөөдлийг биелүүлсэн юу гэдэг вэ гэхээр би гоё загварын тайзан дээр өөрийнхөө хийсэн хувцсыг тий гаргахынсан гэж бодож ирсэн. Яг тэр зүйлээ хийгээ гаргасан. Тэгээд миний тэр одоо тухайн үеийн одоо нөгөө имажл маань айгүй гоё бэхжиж өгөөд тэрнээс хойш нэг хайхтар юм ийч гэх юм уу нэг юм байгаагүй гэх юм да. Одоо ингээ харахаар маш олон зүйлүүд рүү ерөнхийдөө орчод байна л да тий. Эдийн технологичор төгсөж байгаа дараад нь болохоор одоо юу гэх ёо бэлсэлгал гэл ингээл тий сэтгэл зөөж гих мэдчилгээр бид нар ерөөсөө сонирхлоо алдаж болохгүй юм байна. Тэгээд олон зүйлийг туршиж үзэж явах хэрэгтэй байна. Яг аль нь миний сонирхолтой зүйл яах вэ гэдгээ бас хайж үзэх хэрэгтэй юм байна.
Тэр хүүхэд насны магадгүй тэр цагтаа болцсон байсан бол тий. Өнөөдөр яг нэг хэлэхэд гоё нэг 4-5 төсөд яг яаж явж байгааг би бас мэдэхгүй байхгүй. Тэр тэрийг маань цагтаа болж чадаагүй тэр агшны маань өөрөөдөө маш их ихтгэл нэмсэн нэг зүйл маань бас юу байсан бэ гэхээр яг тэр нэг яваа ихийн уралдаанд яг тэр хүмүүстэй мөр зэрэгцэж алхаад 3 дугаар ярианд орчихсон үе маань тэрийг би биелүүлсэн юм шиг тийм мэдрэмжинд орчихсон. Дайл секундээр хүний амьдрал хэмжигддэг юм байна штэ гэдгийг тухайн үеийн тэр тэмцээнээс яг тэр тэмцээн болгон дайл секунд би сакс тоглодог байхад секундыг л мэдэрдэг байсан болохоос ш дайлыг би мэдэрч байгаа. Тэдэн дайлын өмнө дууссан учраас бид тэр хожиж исэн. Тэгэхээр энэ мэдчилэн ийм зүйлүүдийг маш их анзаарчсан. Тэгэхээр гэлмагшд маань ч юм уу яг ийм ээж аваас хүссэн зүйлээ чинь тий магадгүй найз нөхөд ч юм уу тий мэрэгжил гэдэг зүйл чинь энэ мэрэгжил гоёч гэдэг юм уу нэг бол чи энийг хийж гэдэг юм уу тий хүн болгоноос ирдэг нэг тохиолдлууд байдаг шүү дээ. Тийм зүйлүүд ер нь болж ирсэн үү? Ер нь бол ээж бага хаас надад чи шүдний юмч болно гэж тэгдэг байсан гэхгүй юу? Тэгээ би яагаад намайг шүдний юмч болох гээд байгаа юм бол гээд ингээд гайхаад өөрөө болохоор шүдний эмчийн тал дээр нэг тийм асуудал одоо ер нь хараад байхад шүдний тал дээр нэлээд асуудалтай байсан хүмүүс шүдний эмч болд юм байлээ. Тэгээ би яг ингээд сургуульд орчоод ер нь би яагаад шүдний эмч болсон юм бол гэж ингээд бодоод өөрөө чинь би чинь шүдний эмчээс юурч айдгүй ер нь тэгээд очоод одоо өвчин намдаач тариагүй шүд мүдэ эмчлүүлчдэг хүн байхгүй юу? Тэгэхээр өөрөө нэг тийм асуудал байдаг байсан болохоор хүн болгоныг тийм асуудал байхгүй гэж тэр үедээ боддог байсан юм шиг байна. Тэгээд эрэхэд болохоор нөгөө нэг яг нэг эргэлтийн цэг гэж байдсан шүү дээ. Жахад яг одоо нөгөө нэг манай ээжний хөвдүүд тэгээд тэр үед ингээд би эмчнэрийг хараад бүр ямар гоё юм бэ гэж бодож байсан байхгүй юу? Энэ хүмүүс чи ямар гоё юм бэ? Ингэж хүмүүс тусалдаг хүмүүс байж тэгээд өмнө нь юу ч тийм утгаар нь явж харж байгаагүй. Тэгээ би тэр үед ингээ хатуу шийдчихсэн аахгүй юу? Ер нь би эмч болох юм байна гэд. Ер нь би ингээд эмчийн мэрэгчлэр явмаар байна гэд. Тэгээ эмчийн мэрэгчлийг сонгоо. Тэгээ за ямар эмч болох вэ гэд тэр үедээ бодож байхад одоо нөгөө нэг одоо их эмч болохоор эмэгтэй хүнд 6 жил сурна. За тэгээд хажуугаар нь дахиад нөгөө нэг магистр гээд хамгаалаад 2 жил яг ер нь угаасаа л эмч гэдэг мэрэгжил бол угаасаа л яалтчгүй нөгөө нэг суралцаар л байх л мэрэгжил л тээ яалтчгүй. Тэгээд би зүгээр ингээд хүмүүст гоё нэмсгэл бэлгэлсэн тийм шүдний эмч болчихъя. Ягаад тэгэхээр нөгөө хүн гоё шүдтэй ээжиж гоё нэмсгэлэн. За тэгээд бас инээд гэдэг чинь өөрөө бас бэлэг юм байна гэж тэр үед бодож байсан байхгүй юу? Тэгээ би ямар ч байсан шүдний эмч болно. Тэгээд ер нь бол хажуугаар нь бас өөрийнхөө дуртай юмнуудыг хажуугаар нь бас амжуулаад явж болох юм байна гэж бодоод тэр үед болохоор зохиолч болохыг бас хүсэж байсан. Тэгээд хажуугаар нь бас зохиолоо бичээд ингээд явж болох юм байна штэ гэд. Тэгээд эцсүүлд нь ямар ч байсан хамгийн гол мэргэжлээ шүдний эмчээр сонгоод тэгээд одоо нөгөө нэг юу хэн таалагддаг зүйлсүүдээ хажуугаар нь хийгээ явчих гэж бодож байсан бохгүй юу? Таны хувьд бол яг ийм зүйл болж ирсэн үү? Яг саяны цагтаа гэртээ алтж авахгүй болсон л доо гэж шүү. Гэхдээ одоо ингээд яг би хүүхдүүдтэй хэлдэг байхгүй хүн одоо өдөр тутам цаг тутамдаа суралцах хэрэгтэй тий. Бусдад төвөгжүүлэхгүй өөрийгөө аваад явах энэ чадварт суралцахын тулд мэдээж хүн маш их зүйлийг туршиж үзэж хийж үзсэн хүн л ер нь бол энэ чадварт суралцдаг юм байна гэдгийг ер нь бол анзаарч ирсэн. Тэгэхээр би яг үнийг хэлэхэд яг тэр хүүхэд насны тэр мөрөөдлөөрөө багш болно гэдэг мөрөөдөл маань магадгүй өнөөдөр миний ярьж сүнсний замнал байж болохоор байгаа байхгүй. Тэгээд Монгол хэлнийхээ одоо багш маань их гоё хүн байдаг. Айгүйх бид нараар нөө зохион бичлэг хэлдэг гэсэн шүү дээ тий. Зохион бичлэг гэдэг. Би өөрийгөө яагаад ингэж би хизэнээс ингэж мөр холбоод бичээд байдаг болсон болоо гэж бас асуужсэн байхгүй юу? Тэгсэн чинь хаа байсан тэр хүүхэд наснд монгол хэлний хичээл дээр зохион бичлэг хийгэрээ гэдэг үгдээр би айгүйх мөр холбож зохион бичлэг бичдэг байснаа гинт нэг өдөр сандгийн. Тэгээд энэ чинь бол ерөнхийдөө тийм юм биш үү? Тэгээд дээрэс нь хүүхэд наснаас маш их нөгөө юуны дэвтэр гэж хэлдэг лээ. Одоо миний нэг өдөр гэдэг шиг дэвтэр хөтэлдэг. Тэмдэглэлийн дэвтэр. Тэмдэглэлийн дэвтэр хөтэлдэг байсан баггүй юу би. Тэгээд дээрэс нь бас нэг яг тийм шүлэг бичдэг тийм дэвтэр бас байдаг тусдаа. Тэгсэн чинь тэр дэвтрээ алга болгоод ерөнхийдөө алга болгож ирхэн авсан ч барыг мэдээлэл авна л да. Тэгээд
Тэндээсээ маш их айцыг авсан. Яна тий миний хувь хүний одоо ингээд дотроос гарч байгаа зүйлийг дараад нь дахиад бичгээр ингээд алга ингээд хүн аваад авах юм бол миний хамгийн тэр чухал зүйлүүд, үн цэнтэй зүйлүүдийг хүн болгон мэдчих нь штэ гэж бодоод тэрнээс хойш ерөөсөө бичгээ болсон байна. Өөрийгөө хааж эхэлсэн байна. Тэгээ би яагаад миний энэ зүйл хэзээ байсан бэ гэсэн тэр мөч яг ингээд санаанд маань орж ирээд одоо бол би бол маш олон дэвтэртэй надад бичиж яагаад хаагаад авах зүйл байхгүй. Дэвтэр дээрээ тий өөрийнхөө тухайн үед болж исэн процесс юу байдгийг ойлголт тухаарлууд гих мэдчлэн мөрөөдлийн дэвтэр гэхэд надад маш их байна. Тэр энэ зүйлүүдээ ерөөхдөө өөрөө гаргаж бичээд одоо бүр дадал болсон байна л да тий. Тэгэхээр энэ маань нэг ясандаа миний бас өөрийн маань хийх гэдэг энэ бичих хүмүүс мэдснээс сургах ч юм уу тий өөрийн дотоодод юу болоод идэг хүн болгон өөрийнхөө энийг ингэж уудалж гаргаж мэддэггүй зүйлийн ийм юм байдаг шүү гэдэг хэлэх хүсэл маань магадгүй тэндээс бас ундарсан байх гэж би бас бодоод байгаа. Тэгэхээр ягаад ч цаанаасаа бусдад замжлах гэрэлтэн болох ч юм уу тий нэг 4 жилийн өмнө нөө 5 жилийн өмнө яг би бичижсэн. Би гигантэн биш. Гэхдээ би гэрэлт түгэх гэж ирсэн. Би бусдад гэрэлт түгэх гэж ирсэн. Гэрэлт гэдгээ би мэднэ гэд бичээд бүр хамгийн сүүлд нь тэгээ бичижсэн нэг юу байдаг вэ? Тэрийг харчаад би тухайд яг гигантэн гэдэг үгч яг юу юм? Би юу гэрлэлээ гэдэг бас тухайд өөрөө тэргээ ч ойлгоогүй явж байгаа үе бас байгаа шүү дээ. Тэгэхээр бид нарт бас нэг иймэрхүү зүйлүүд бас гарч ирдэг юм байна. Ухаал байвал маш олон зүйлүүдийн зангилаанууд маш гоёор тайлагддаг юм байна гэдгийг анзаарчихсан. Тэгэхээр одоо ингээд сүүлийн үед ер нь ажиглаад гад хүүхдүүд энэ мэрэгжилийг эзэмшчих юм бол өндөр цалинтай. Тэг манай найз энийг сонгох гэдэг учраас би найзтайгаа адилхан мэрэгжилтэй болчих гэдэг юм уу. Иймэрхүү зүйлүүд нэг бол ээж аав энийг хүсэж байгаа юм чинь би энийг хийчихье гэдэг. Ингээд нөгөө өөрийнхөө сонголтыг ерөөсөө мартаад байна уу да гэдэг энэ бодол орж ирээд байгаа. Тэгэхээр гэрэл магш маань энийг юу гэж бодож байна? Энэ дээрээс ярьж тээ. Яг надад бас яг мэрэгжил сонголтын дээр ер нь бол тийм асуудлууд тулгарч ийсэн. Ер нь хүмүүс ярьдэн штэ нэг мэрэгчлээ зүйл сонгож явах тэгээд хандлах ханаа зүйл сонгочхоо тэгээд амьдрал тэгээд цаашдаа дардан байна гэж ярьдаг. Тэгээд яг мэрэгжил сонголтын дээр ирэхэд яг би юу хүсдэг вүлээ, би юунд дуртай билээ, ийм ч юм уу гэдээ надад нөгөө амар юм өсчихсэн үеуд ингээ гарч ирсэн бохгүй юу. Тэгээд ирэхэд болохоор ингээд найзуудтайгаа ярилцж байгаа. Тэгээд манай найзууд болохоор нөгөө нэг зүгээр за би маттай сайн чи ер нь материал явж эдийн засагч болчих гэдэг юм уу нэг тиймэрхүү одоо арай сайн дуртай хичээл дээр тулгуурсан одоо нөгөө нэг шийдвэр гаргалтууд хийж байгаа байхгүй юу. Зарим хүүхдүүд болохоор нөгөө нэг ээж аав ингэж хэлсэн болохоор би мэрэгжлийг сонгосон гэдэг юм байна. Тэгээд эрэхтэй болохоор яадаг вэ гэхээр нөгөө нэг дараа нэг жоохон өөрийнхөө төлөө хийгээд байгаа мó хүний төлөө хийгээд байгаа мó гэдэг нь жоохон хэцүү болчих тийм байлээ. Яаж ч үнийг ээж аавын төлөө сураад байгаа юм шиг нэг тийм маневртэй болчдөг юм байна л би яг одоо өөр хүүхдүүдийг ингээ анзаарч хахад нэ болохоор бас нөгөө нэг хиймэл оюун ухаанаас асуудаг. Одоо би ийм юм дуртай. Тэгэхээр надаа ямар мэрэгжил тохирох вэ гэдээ асуудаг. Тэр яг нэг тэгж юу яахгүй л дээ. Яг бас нэг буруудад байдгүй юм шиг байна. Хиймэл оюун ухаанаас асуух. Гэхдээ яг ингээд мэрэгжил сонголтын дээр яг юу хамгийн чухал вэ гэдээ миний анзаарч ирсэн. Яг эхлээд өөрийнхөө дуртай хичээлүүдийг бичээд үзчих те. Ямар хичээл илүү сонирхолтой байна, юу илүү сонирхолтой байна гэд мэдээж би бол маттай нэг дуртай байгаагүй. Ер нь бол зүгээр яг бодож чаддаг. Гэхдээ нэг тэгж амар нөгөө гүнзгий ороод байхгүйгээр унших хичээлүүдтэй маш дуртай байсан. Одоо нөгөө уран зохиол тэгээд тэр түүх мөх гэдэг тийм хичээлүүдтэй амар дуртай байсан. Тэгээд ирэхэд болохоор амар ч байсан би унших тал дээрээ дайжгүй юм байна гэдгийг мэдээд авчлаа штэ. Тэгээд ирэхэд болохоор юу хийхээр ингээд догтлол төрөөд байна гэдгээ бас ингээд ажиглаж анзаараа тий. Одоо ямар кино үзэхэд ямар мэрэгжлийн хүн илүү ингээд догтлол мэдрүүлээд байна гэдгийг ингээд нөгөө нэг ажиглаж бас анзаарч болох нь штэ. Тэгэхээр яалтчгүй би нөгөө нэг одоо эмчийн кино үзэж байхад ингээд бүр цаанаас ингээд би ингээд баал үзгээ авчирсан заяа тэр онш машин ингээд бичсэн. За зин яагаад ингэж үү гэд ингээд амар боддог байсан байгаа даахгүй дараа нь ингээд анзаараад ахад тэгээд тэр хоёр факт дээр тулгуурлаад шийдвэр гаргалтууд хийвэл их зүгээр юм шиг санагцсан. Яг уу
бас нөгөө нэг ямар мэрэгжил 5 жилийн дараа илүү эрэлттэй байх вэ гэдэг дээр хүмүүс бас нэлээ ингээд шийдвэр гаргалтууд хийдэг юм байлээ л дээ. Тэгээд ирэхэд болохоор би анзаараад байхад бол нөгөө нэг team шийдвэр гаргалтууд за мөнгөн дээр суурилсан аль эсвэл нөгөө аав ээжийн хийснээр суурилсан дээр шийдвэр гаргалт хийчихээр дараа нөгөө хүмүүс мэрэгчлээ солих гэсэн үйл явцууд их гаргад юм байлээ. Анхнаасаа л би хүсээгүй болохоор энэ мэрэгчлийг сонгоогүй. Аль эсвэл 1 жил өнжөөд үзэхэд ч бас яах вэ те. Ер нь юунд дуртайгаа ойлгох гээд би бас жил өнжижсэн бохгүй. Юунд дуртайгаа ойлгох гээд жил өнжөөд хараад бас үзэхэд зүгээр юм байна. Ер нь бол одоо нөгөө нэг буруу мэрэгчлээ сонгож зэндээ 4 жилийг зарцуулаад дараа нь дахиж 4 жил сурж яснаас 1 жил бас ер нь юухан байх вэ те бас тэр ер нь бол гол нь бол нөгөө нэг одоо юунд дуртай ямар хичээлүүд дээр дуртай байна. Тэгээд бас юуг харахаар сэтгэл нь догтлоод байна. Хөөрөөд ингээд бүр ингээд баясаад байна гэдгийг ингээд ажиглаад анзаарчих юм бол тэднэр дээрээ тулгуурлаад гаргаад яах вэ? Одоо зарим хүмүүс ярьдэн штэ багш гэхээр багш муу болбоо штэ чи багш болоод яах гээд байгаа. Тэгээ чи яг тэр хүүхдүүстэй ажиллаж чадах юм уу гэж тэгдэг те. Гол нь яах вэ? Миний бодлоор бол чанартай багш мөнгө олдог баг. Ер нь нөгөө хүмүүс гэртээ хүүхдүүдэд мэдээж эрдэм мэдлэг олгохын тулд нөгөө нэг давтлага бас авдээ штэ цаагаараа. Тэгэхэд болохоор ер нь бол гол нь та мэрэгчлээ хэр сайн эзэмшиж чадсан байна. Түүгээрээ дамжуулаад та ер нь бол тэр мөнгийг бол олох боломжтой гэж би бодоод байгаа хгүй. Одоо бол ер нь хараад ахад тэгээд ирэхэд болохоор гол нь нөгөө нэг мэрэгчлээ сайн эзэмшээд чанартай юмаа хийгээд сурчих юм бол тэгээ мөнгө нь угаасаа ардаас нь орж ирэх байх л зүйл юм байна гэж бодоод байгаа хгүй юу. Таны хувьд бол ямар байсан бэ? За ер нь бол яг үнэ. Гэтэ яг бид нар өнөөдөр нэг мэрэгжлийг сонгоод одоо жишээлбэл би оюутны технологичоор ажиллахгүй шүү дээ. Яг өөрөөр үннийг хэлэхэд. Гэхдээ би тэр зүйлийн гой сайхныг үзсэн тайзан дээр хүмүүсийг өөрийнхөө хийсэн хүчийг гаргацсан учраас би энэний яг оюутны технологич буюу яг энэмгээр би гоё компанид 3 сарыг ажиллаж үзчихсэн. Намайг 3 сарын одоо юу хийгээрээ одоо юу гэдүүлээ? Тэр чинь 3 сар нэг жинхэнэхэд 3 сар гэдэг чинь нэг дагалдан гэдэг юм. Гоёд 3 сар би яг ханаа шалгачаад тэгээд ажиллаж байгаад надад айгүй хэцүү санагдчихсан нэг юм нь юу байсан гэхээр тэнд цагийн одоо менежмент гэдэг зүйл надад хүмүүсийг ямар их ингэж ядраад юм бэ гэдэг зүйлийг зүгээр өөрөө 3 сар ажиллахдаа мэдэрчсэн байхгүй. Өглөө 8-аас оройн 8 хүртэл. Оройн 8-аас өглөө 8 хүртэл ингээд яг хүмүүсийг ингээд цагийн форумд орчдөг. Тэгвэл би чинь яг хүмүүсийн өмнө яг ойдлчдынхаа өмнө ингээд ширээн дээр нэг ойдлчд маань ингээд буцаа авчирч өгдөг. Би тэр бол анхан шатны чанар шүү дээ. Тэгээд цаашаа өргөжлүүлээд дахиад ингээд чанарууд явж байгаа л да. Тэгэхэд маш их ядарч ирсэн би. Хүүхдээ оройн 8-аас өглөөний 8 хүртэл суухын тулд хидаа яг кофе ууж юм. Яг өөрийнхөө эрх чөлөөгөөр байна уу гэдэг. Тэгээ би 3 сар ажиллаад намайг жиглэх гэж байхад би уучлаарай би энэ дээр бол угаасаа миний одоо хийх зүйл биш юм байна. Тэгэхээр та ингээд загварын одоо юунаас таныг ингээд сонирхож байгаа штэ та яг ингээд дараад нь болохоор өглөө 8-аас орой 5 хүртэл ингээд ажилладаг юм. Надад угаасаа би өөр ажил давхар хажууд нь хийжсэн учраас 1 сар ажиллаа 108 мянган төгрөгийн салбар байлгүй та тэр чинь тэгж их ажиллаж 108 мянган төгрөг авч хахаар миний 2-3 өдөр ажиллах орлого тэнэл 1 сарын хүний мөнгө байсан байхгүй. Тэгээ би тэр хүмүүс маань бас үнэхээр та тааламжтайгаар тэр зүйлээ хийдэг бол бас яахгүй. Хүн нөгөө дуртай юмар хийгээд сууж хахад цаг хугацаа маш хурдан өнгөрдөг шүү дээ угаасаа тий. Цаанаасаа л одоо жишээлбэл би багасаа сакс тоглодог байсан хүүхд болохоор сакс тоглож байгаа хүнийг хараад сэтгэл давтлаад би хэдэн цаг чамаагүй тэрийг үтцсэн байдаг байхгүй. Яг тэгэхээр би тэр зүйл дуртай байгаа учраас энэ зүйлүүд ер нь бол ганцхан мэрэгжил одоо эзэмшээд ингээд зогсоод өөр гэлдэг зүйлүүдийг байж болно шүү. Бид нар бүтлгүүтч болно. Тэгээ яагаад би тэр мэрэгчлээд ингээд орчоод дараа нь дахиад ингээд суралцаад өнөөдрийг хүртэл ингээд суралцаад сэтгэл зүйч боллоо хүртэл суралцсан байгаа вэ гэдэг чинь бас нэг миний дотооддоос хийж чадах юм юу вэ гэдэг зүйлээ ирж хайгаад өөрөөхөн дотоод мөн чанараа олоод авчаар яг тэр зүйлүүд рүү хүлгүүгээд тэр зүйлүүдийг мэдэж аваад байдаг юм байна гэдгийг ер нь бол анзаарчсан. Тэгэхээр мэрэгчлээ та өнөөдөр буруу сонгох уу? Тэгээд одоо ингээд тэр чинь бас 4 жил сурч байгаа шүү дээ бид нар чинь тийм ээ. 4 жил сурах хугацаанд та магадгүй өөрийгөө ойлгоод
өөрийнхөө юунд дуртайгаа мэдрээд юу хийхээр аз жаргалтай гэдгээ мэдрээд эхлэх юм бол бүх мэрэгжил маш гоё. Ажил таныг голохгүй, та ажилд гологднол гэхээс ажил таныг голдгүй байгаа шүү. Ер нь бол тийм ээ. Би бол бүх зүйлийг багаас нь эхэлж үзсэн. Бүх ажлыг өөрөө дуртайгаар хийх юм бол тэр зүйлийг угаасаа чадна гэдгээ мэдж байгаа учраас тийм. Тэгэхээр ийм зүйлүүд бас байдаг юм шиг. Мэдээж яг хөө ингээд одоо маш их хүмүүс хүүхдүүдэд боловсролт нь маш анхааралтай цаг үе тийм ээ. Тэр зүйлүүд ингээд маш олон зүйлүүд рүү яг явуулаад байдаг. Миний хувьд бол хүүхдийнхээ хүсэл сонирхлоор би явуулахыг хүсдэг. Манай хоёр хүүхд одоо юу гэхээр 5 настайгаас 6 настайгаас ахвал хөл бөмбөг тоглосон. Одоо энэ ээжээ боллоо. Дараагийнхаа зүйл рүү шилжээ гэж байхгүй. Энэ хүүхдүүдийн сонголт окей, миний хүү юу хийхийг хүсэж байна. Одоо би ширээний теннис тоглохыг хүсэж байна. Тэ нөгөөх нь бол ээжээ би сагсан бөмбөг тоглохыг гэж бодож байна. Ингээд бид нар хүүхдүүдийн хүсэл сонирхлоо сонсохгүй байх юм бол бид нар хүүхэд байхдаа тэ өөрийнхөө хүсэл сонирхлоор хийгсэн зүйлүүдээ хийгээд яваад эхэлсэн хүн угаасаа амжилтанд хүрдэг юм байна гэдгийг өөрөө анзаарсан учраас би хүүхдүүдтэй хүртлийн үйлчлэг хийхийг ерөнхийдөө хүсэж байгаа байхгүй юу? Өөрийнхөө бай хүсэл сонирхлыг гэхдээ өөрийнхөө байна гэдэг нь тэ бусдын хохироогоод өөрийнхөө байх биш үү? Та өөрийнхөө дотоод сонголтыг мэдэрдэг, сонсдог, өөртөө ярилцдаг, өөрийгөө бүтээсэн хүн бусдад угаасаа хэмжил өчрүүлээд байдаггүй тий. Бусдыг ойлгож хайрлаж яадаг учраас энэ зүйлүүдийг бас хэлье гэж бодлоо. Тэгэхээр ганцхан өнөөдөр та нэг мэрэгчлэрээ биш дахиад одоо сая гэрэлмагшгаа яриад сууж байгаа тий. Гоё балет ч юм уу харах ингээд аюу гоё санагддаг гэсэн. Балетийн хувцастай биш. Монгол бүжгээ яг балеттай холбоонд хийвэл их гоё юм шиг надад мэдрэмж. Яг тэр гэрэлмагшгаа яг тэр биелгүй одоо бэлгээ хийж байгаа харахад бүр цаанаасаа нэг тийм гоё дотроосоо хөдөлж байгаа хөлгөөнүүд нь харагдаад байдаг байхгүй. Тэр бас яг болохгүй гэж тийм ээ. Монгол бүжгээ маш гоё одоо урсгал бас өөрийнхөө хүсэл сонирхол дотоодын өвөглөө бас хөвөлж болох юм шиг мэдрэмж бас ингээл төрж байгаа байхгүй юу. Тэр саксыг ч гэсэн миний хувьд гэхэд сакс тоглож байхдаа би угаасаа би давтлагч холбогч над руу хүмүүс одоо би давталж ороход надад хүмүүс алдаа хийх нь тодорхой гэдгийг би харсан учраас намайг зогсоохгүй бол миний бөмбөг тийш орно. Намайг зогсоод миний ороогүй би юу хийх ёстой вэ? Би 3 сар яг персоналаас би шийддэг байх хэрэгтэй гэдэг учраас би аюух шийдэлтийг хийсэн байхгүй. Тэгэхээр хаанаас буцаагаад би надад алдаа хийсэн ч би хаанаас оноо олж болох вэ гэдгийг өөрөө бас тийчээ бас мэдрээд авцсан байж. Тэгэхээр энэ мэдчлэнгээр бүх зүйлүүд дээр бид нар өөрийнхөө ур чадварыг бас холбоол их гоё зүйлүүд байдгийм шүү гэж бас хэлмээр санагдлаа. Тэгэхээр ур чадвар үнэхээр та хүсэж байгаа зүйлээ тий хийгээд үзээрэй. Та магадгүй нэг мэрэгжил сонгосон ч гэсэн хажуугаар нь хоббигоо хөгжүүлээ тий. Тэр чинь одоо манай монголчууд чинь айгүй нөгөө нэг юу хүмүүс гэдэг байгаа шүү дээ. Манай монголчуудыг универсал хүмүүс юм болгоныг хийж чаддаг хүмүүс гэдэг. Угаасаа бидний дотор хүсгэл юм бол бид нар юу ч хийж чадах гэдгээ ерөнхийдөө мэдээд байгаа шүү дээ. Тэгэхээр хийж үзээд, алдаж үзээд оног тэр сонголтууд угаасаа биднэрт байдаг болохоор битгий бүтлгүүцсэн гэж өөрийгөө би тэр яг өөрийнхөө хүссэн сургуульд орч чадаагүй гэж өөрийгөө битгий хэлээрээ та сурангаа дахиад тэр зүйлээ сурах боломжтой юм шүү. Бас хэлмээр санагдлаа. Гэрэлмагш маань энэ ч хэлэх зүйл юм. За ер нь бол хэлэх гээд байгаа гол санаа нь гэвэл яг сая Отго багшийн маань хэлсэн нөгөө оролдлогуудыг их оролдоод үзээрэй. Тэр дундаас таны гэсэн зүйлс угаасаа яалтчгүй гарч ирнэ. Сэтгэлээ чинь доглуулсан, баярлуулсан. Тэгээд нэг юмар ганцхан одоо би шүдний эмчээрэл байна гэсэн утгаар биш. Гой ингээд олон юм руу бас хувьсаад үзээрэй. Би одоо шүдний эмчийн хажуугаар бас нүүдэл тэмцэлийн багшийг хийгээ явж гин. Бас нөгөө бага ахта багшин гэжсэн мөрөөдлөө биелүүлээд явж байна. Тийм болохоор бидний хажууд үргэлж боломж идэм байна. Тэрийг гоё нээж хараад тэгээд тэрэн дээрээ гоё ингээд бас их акцент өгөөрэй. Та бол ганцхан тэр мэрэгжилгээд тэр мэрэгжлээрээ л явах ёстой гэсэн үг биш. Гоё хажуугаар нь өөрийнхөө сонирхлыг хөгжүүлээд явах боломжууд одоо ингээ 21-р 100 ирсэн бахад үргэлж байдаг юм байна. Тийм болохоор бүгдэнд нь мэрэгжлээ зөв сонгоод бас сонирхлоо зөв сонгоод явахт нь амжилт хүсье гэж хэлмээр байна. За талархлаа гэрэлмагштай яг зөв тий.
өөрийнхөө хийхий гэж бодож байгаа хүсэжсэн хүүхэд наснда хийхийг хүсэжсэн зүйлүүдээ ч гэсэн одооноос эхлээд хийгээд үзээрэй. Хизээч оройтойг байдаг те. Нас бол тоо гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар өдөр тутамдаа суралцж байгаа учраас та бүгдтэй энэ зүйлийг хэлээд бит хоёрын өнөөдрийн подкаст үгээр өндөрлж байна. Дараагийн подкастаар уулзлаа. Түр баяртай. Баяртай. Subscribe, like дарахаа бити мартаарай.